За хоёр асуулт байна. Нэгдүгээрт нь компани тухай хуультай холбоотой 34.5-тай холбоотой. Энгийн хувьцаа компани тухай хуулийн дээр энгийн хувьцааг давуу эрх юм болон босод одоо өөрийн хэлбэр шилжүүлж болохгүй гэж заасан байна. Гэхдээ энэ хуулийн дээр онцгойлж одоо зөвхөн нэг төсөл дээр нэг ашигт малтмал дээр ийм заалтыг оруулахар өөрчилж байна л да. Ер нь бол яг энэ төсөлдөө итгэж байгаа итгэлийн асуудал. Тэгэхээр одоо өөрийн одоо компани засаглалд орохоос одоо санхүүгийн эрсдлээсээ болоод энээс цухтааж санхүүгийн одоо эрсдлээс бууруулахын тулд компани засаглал үйл ажиллагаанд орохгүй юм шиг ингэж харагдаад байна л дээ. Тэгэхээр энэ олон улсын зах зээл дээр үн ханш чинь бас ингэж байнга хэлбэлдэж идэг, өсч идэг, буурч идэг. Тэгэхээр энэ одоо нөхцөл байдлаа ямар хизээний одоо чөлөө та хэд энэ давуу эрх энгийн хувьцаагаа давуу эрх рүү шилжүүлэх гэсэн төлөвлөгөө юм байгаа юугүй юу? Зүгээр хувийн хувьд бол заавал ингэж оруулах хэрэг байгаа мүү гэсэн ийм бодолтой байгаа. Тэгэхээр энэ дээр хизээ энгийн хувьцаагаа давуу эрхийн хувьд шилжүүлэхээр та хэд төлөвлөж бодож байгаа вэ гэдэг нэг асуулт байна. Хоёр дахь нь болохоор нөөц ашигласны татвартай холбоотой. Энэ Монгол ер нь бол яг энэ одоо хууль маань зөвхөн энэ төслийг хамаарахгүй Монголд бас нэлээ олон төслүүд байгаа. Тэгэхээр та хэдийн хувьд бол одоо босод одоо байж болох болон ирээдүйд бий болох одоо судалгаа хийгдсэн энэ төслүүд дээр энэ нөлөөлөлт гэж харьцуулж үзсэн судалгаа уу? Ялангуяа одоо би энэ өртгийн ашиг малтмалын нөөц ашигласны татвар дээр манай энэ одоо судлагдсан болон ирээдүйд ашиглах одоо энэ төслүүдийн хувьд өртгийн мори дээр нийт одоо шилэл дэлхийн одоо нийлүүлэлтийн өртгийн мори дээр манай одоо ордуудын өртөг аль хэвд нь байршиж байгаа вэ? Хэдэн хувьд нь байдаг вэ? Тэгээд цаашдаа энэ ураны зах зээлийн үнийг ямар шоу байдлаар өөрчлөнө гэсэн тийм төсөв төлөвлөгөө байгаа вэ гэсэн ийм хоёр асуулт байна. За, Нэмсрийн уучрал сайд хариулт өгье. За, компани тухай хуулинд өөрчлөлт оруулж байгаагийн шалтгаан бол энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгож хөрвүүлж болохыг цөмийн энерги хууль буюу стратегийн ач холбогдлын цацраг идэвхтэй ач холбогдлын ордыг ашигдах тохиолдолд хэрэглэхийг бол одоо хуульчилж өгж байгаа. Тэгэхээр энэ яагаад ийм өөрчлөлтийг оруулсан бэ гэхээр за өнгөрсөн мэдээж алдаа. Төр ямар нэгэн санхүүгийн хариуцлага хүлээхгүй л гэж. Гэхдээ энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгохыг мэдээж л их хурлаар шийдэл явна. Аа тэгтээ энгийн хувьцааг давуу эрхийн хувьцаа болгосноороо төр ноогдлоо шиг авахгүй болно гэсэн үг биш. Адилхан ноогдлоо шиг тэргүй ээлжинд хүрттгэрийн хүртэн дээрэс нь тэр төлөөлөө удирдах зөвлөл төлөөлж суудгаараа суун. Оролцоод явна гэсэн үг. Тэрнээс биш давуу эрхийн хувьцаа болголоо гэдэг ноогдлоо шиг хүртгээс татгалзаж байгаа эсвэл одоо тузад төлөөлөл суухаас татгалзаж байгаа ойлголт бол огт биш. Компани засаглал үйл ажиллагаанд бодлогын шийдвэрт Монголын төр оролцож байна. 10% давуу эрхийн хувьцааны ноогдлоо шиг бол үндэсний баялагын сангийн хуулиар батлагдсан хуримтлалын данс руу шилжинэ. Хуримтлалын данс руу. Тэгээд тэр нь эрүүл мэнд боловсрол орон сууцнд зарцуулагдана. Тэгэхээр бол өөрөө энэ давуу эрхийн хувьцаа болгосны онцгой ач холбогдол бол юу юм бэ гэхээр санхүүжилтийн ямар нэгэн хариуцлага хүлээхгүй л гэж. Хэрвээ өнөөдрийн за өнгөрсөн хугацаанд энэ хөрөнгө оруулалтын гэрээний хилцээрийнний үеэр юу яригдсан бэ гэхээр ерөөсөө энэ хэрвээ Монгол төр 34% эзэмшээд яг одоо өмнөх төр гэрээнүүдтэй ижилхэн явах юм бол яг эхний хөрөнгө оруулалтын дээр 125 сая доллар шууд төлөх үүрэг хүлээгээд байгаа. 10% ноогдлоо шиг аваад давуу эрхийн хувьцаа болгоод явбал Монголын талаас нэгж дүүргийн санхүүжилт хийгдэхгүй. Цаашдаа үр үүсэхгүй. Цаашдаа бид нэр ямар нэгэн хариуцлага хүлээхгүй. Тэнд хөрөнгө оруулалт хийлээ бол тэр манай эзэмшиж байгаа хувь дээр ямар нэгэн импакт өгөөд байх зүйл огт байхгүй. Төсөл өөрөө өөрийгөө санхүүжүүлээд явна гэдэг ийм одоо гэрээ хийгдсэн учраас зүгээр ер нь бол цөмийн энерги хууль батлагдсанаара бид нэгийг нээн. А гэхдээ хөрөнгө оруулалтын гэрээг ярих бол эрт байна. Энэ хуулийг батлагдсны дараа бол хэлцээр яаж явах вэ гэдэг тэр мэдээж их хурлын ихэн гишүүд та бүхэнд тэр хувьцааг хөрвүүлэх, амнатыг хідээр тооцох, одоо орлуулах хэсэг асуудал бол та бүхэнд байгаа. Та бүхний онцгой бүрээрхээ.